Бизнесээ өргөжүүлэхэд IT яагаад чухал вэ гэдэг гурван шалтгааныг та бүхэнд хэлье. Нэгдүгээр, үр дүнтэй байдал. Байнга давтагддаг болон гараар хийгддэг үйл ажиллагааг мэдээллийн технологи IT ашиглан автоматжуулснаар хүний гараар гардаг алдааг багасгаж, мөн бага нөөцөөр үндсэн үйл ажиллагаагаа явуулах боломжийг бүрдүүлдэг. Хоёрдугаарт, өгөгдлийн нууцлал хамгаалалт. IT системтэй байснаар эмзэг дата буюу харилцагчийн мэдээлэл болон бизнесийн үндсэн өгөгдөл хандах хандлтыг зохицуулж, хэн ямар датанд хэзээ, хаана, яаж хандах вэ гэдэг зүйлийг зохицуулах боломжийг бол олгодог. Ингэснээрээ бид нарт Монгол улсад мөрдөгдөж буй хэрэглэгчийн дан нууцлалын тухай хуулийг хангах боломжийг олгож байгаа. Нөгөө талаасаа эргүүлээд ISO стандарт буюу мэдээллийн аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо дээрх бусад стандартуудыг бол хангах боломжтой болдог. Бизнесийн үндсэн үйл ажиллагааныхаа одоо тоо мэдээллийг харж эргэж явснаар өгөгдөл суурилсан шийдвэр гаргах боломжийг бизнест олгодог байна. Гуравдугаарт, хил хязгааргүй байдал. Мэдээллийн технологийн бүтээгдэхүүн онлайн сервисийг ашигласнаар дэлхийд даяар тархан суугаа харилцагчдад илүү одоо ойр хүрч очих боломжийг олгодгоороо бизнесийг өргөжүүлэх боломжтой болдог. Манай компани IT шийдлээрээ дамжуулан уламжлалт мөнгөн гуйвуулгын салбарыг түгээж, харилцагчдаа илүү хямд, хялбар, түргэн шуурхай гадаад гуйвуулгын шилжүүлэг төлбөр тооцоо хийх бололцоог олгон ажиллаж байна. Sentiment байгууллагын мөнгөн гуйвуулгын үйлчилгээ.